Монгол улсын засгийн газар, үндэсний газрын эвсэл болон бусад түнш байгууллагуудтай хамтран талуудын оролцоонд тулгуурлан бэлчээрийн засаглалыг шинжлэх сэдвийн хүрээнд олон улсын бодлогын зөвлөх хүрэлцэлтийг зохион байгууллаа. Монгол улсад зохион байгуулагдаж буй талуудын оролцоонд тулгуурлан бэлчээрийн засаглалыг шинжлэхийн сэдвт энэхүү бодлогын хэлэлцүүлэгт хүрэлцэн ирсэн олон улсын төлөөлөгчид та бүхнийг Монгол улсад тавтай садан морилохыг үндэсний газрын эвслийн нэрийн өмнөөс шин сэтгэлээсээ хүсэж байна. За Монгол улсын засгийн газар санаачлан 2026-г олон улсын бэлчээрийн болон малайчгүй малчтын жил гэж нэгдсэн үндэсний байгууллагаар зарлуулсан байна. Тэгэхээр энэ маань өөрөө ямар ач холбогдолтой юм бэ гэхээр Монгол улс маань өөрөө малайчхан өв соёлоо хадгалж үлдсэн дэлхий дээрх одоо цөөхөн орнуудын нэг гэдгээ бол олон улсад бас харуулах ийм том зорилготой. За хоёрдугаар өнөөдөр уур амьсгалын өөрчлөлт, бэлчээрийн доройтол, газар нутгийн доройтол гэд олон асуудлууд бол яригдчихэж байгаа. Тэгэхээр энэ асуудлуудыг олон улсын түвшний авчирчад энэ Монгол улсын санаачлал бол маш том үүрэг гүйцэтгэсэн. Энэ хурлаар бид нэр ерөөсөө бэлчээртэй холбоотой бүх асуудлуудыг энэ 3 хоногт бол хүндхийг хичээсэн. За үүн дээр бол одоо бэлчээр, газрын эрх, бэлчээрийн эдэлбэр газар, нүүдлийн ач холбогдол, за мөн одоо энэ уур амьсгалын өөрчлөлт, энэ нөгөө хүртээмжтэй шилжилт, биологийн олон төрөл зүйл гэдэг энэ бүх асуудал санхүүжилт гэдэг энэ бүгдийг бол энэ 3 хоногт хүндэж ярина. Монгол улс нь өөрийн түүхийн бүхий л хугацаанд бэлчээрийн малайчгүй эрхэлж ирсэн бөгөөд уг уламжлалаа өнөөдрийн хүртэл хадгалан яваа дэлхий дээрх цөөн хэдэн улсын нэг. Та бүхний хэрэгжүүлж буй арга хэмжээ дэлхийн хуурай газрын 50% дархан нутаглаж байгаа 500 гаруй сая нүүдлийн малайчгүй эрхлэгчдийн эрх ашгийг хамгаалж сайн байдлыг бүрдүүлэхэд онцгой хувь нэмэр оруулах гэдэгт итгэлтэй байна. Монгол улсын эдийн засгийн гол тодор салбар маань болсон малайчхан салбар. Тэгээд тэр дотор одоо бид бүхний онцлог улсын бэлчээрийн малайчхыг бол бид тодорхой хэмжээнд дэмжиж тусалж хамгаалах бол заашгүй шаардлагатай байгаа. За өнөөдөр одоо бас нэг олон улсын хурал гэсэн болж байна. Өнөөдөр эндсэндээ үндсэн ихтгэл дээр ярьж байгаа зүйл бас одоо манай энэ олон улсын байгууллагын гол төлөөлөгч маань бол тодорхойж хэлснээр Монгол бол дэлхийн нүүдлийн малайчхан төв юм аа. Энэ бол дэлхийн нүүдэлчдийн нийслэл юм а гэж бол тодорхойлсон бол бас их сэтгэлд сайхан санагдсан. За тэгэхээр бид нар цаашдаа энэ бэлчээрийг хамгаалахгүйгээр бэлчээрийн малайчхаа байх боломж олцоо өөрөө байхгүй очоод. Тэгэхээр бид нар энэ дээр тодорхой бодлого хэрэгтэй байгаа. Энэ бодлогыг бол бид нар хаагур тодорхойлсон бэ гэхээр 2024 оны 6 сард Монгол Улсын их хурлаар батлагдсан. За малчны тухай хууль гэж байгаа гэдэг. За хувь хүмүүний биес өөрөө санаачлаад эр бүхий 20-30 гишүүтэй сандар санаж батлуулж ирсэн. За энэ хуулийн дээр үндсэндээ энэ нүүдлийн малайчхан амин сүнс болсон бэлчээрийн харилцааг хэрхэн хамгаалах вэ? Хэрхэн олон талын оролцоотойгоор дээрээс нь төр засгаас бодлогоор дэмжиж малчид өөрсдөө оролцоог нь хангаж баг болоод орон нутгийн түвшинд хэрхэн зохион байгуулалтуудыг хийх вэ гэдэг зохицуултуудыг бол санхудаага хийж өгсөн асуудлууд байгаа. Тэгэхээр цаашид бид нар малын тоо толгой нэмэгдэж байгаа. За мөн дээрс уур амьсгалын өөрчлөлтийн хүрээнд бол газрын гац сүрэ буурч байгаа энэ тохиолдолд хамтын хүчээр хамтын нөхрөлийн төвшөнд за багийнхаа зохион байгуулалтын хэлбэрээр бол хамгаалах боломж олцол байна. Нүүдлийн аж ахуй бол зүгээр нэг эдийн засгийн үйл ажиллагаа биш харин яг амьдралын хэв маяг соёл өөрийгөө тодорхойлж байгаа тодтгол болон түүхтэй цаашгүй холбоотой байлээ. Малчид бэлчээрийн мал аж ахуй эрхэлснээрээ өөртөөхөө амжиргааг дэмжиж мадүншлэн бас эдийн засгийн хөгжил гэсэндээ хувь нэмэр оруулж байгаа. Тэгэхээр нүүдлийн аж ахуй бол зүгээр нэг уламжлалт төдийгүй бас дасан зохицох өндөр зэрэглэлийн стратеги юм а. Энэ эмзэг экосистемд эрт хүнчинтэй дасан зохицож амьдрах боломжийг бүрдүүлж ирсэн тийм уламжлал мэдлэг юм а. Тэгэхээр идүүгээ уур амьсгалын өөрчлөлтөөс болоод тодорхойгүй байдал нүүрэлж байгаа газрын доройтол өртөж байгаа ертөнцид бол маш чухал дуу хоолой гэж бид нар үзэж байна. Тэгэхээр бэлчээр болон нүүдлийн мал аж ахуйн асуудал бол зөвхөн Монгол улсын асуудал гэж үзэхгүй байна. Нэгдсэн үндэсний байгууллагын тогтолцооны хүрээнд бид нэр үүнийг тэргүүлэх ач холбогдолтой гэж үзэж байгаа. Манай төрөш байга улс орнууд ч гэсэндээ өндөр ач холбогдол өгж байна. Газрын засаглал, шилжилт хөдөлгөөн болон мал аж ахуй эрхлэгчдийн амьдрагааны асуудлыг хэлцээж жишээлүүдийг гаргах нь зөвхөн Монгол улсад төдийгүй дэлхийд дахин ач холбогдолтой юм а. 3 хоног үргэлжилсэн энэхүү зөвлөлдөх уулзалтад Монгол улс болон Аз, Африк, Европын 16 улс орны төрийн болон иргэний нийгмийн байгууллагууд малчтын төлөөлөлд оролцож бэлчээрийн засаглал, нүүдэл хөдөлгөөн ба нүүдлийн мал аж ахуйн олон улсын бодлогын талаар хэлэлцсэн юм. Нэг газар нутгийн гал
орчин үеийн яг одоо цэвэр одоо байгалийн бэлчээрээр бол хайждаг. Манай одоо Монгол улсад энэ жил ялангуяа 2026 онд олон их тэмдэглэлт үйл ажиллагаанууд зохион байгуулагдаж байна. Энэ удаад бол нь одоо талуудын оролцоотойгоор бэлчээрийн засаглалыг сайжруулахад чиглэсэн ийм олон улсын одоо хилцүүлэг зохион байгуулж байна. За энийг бол олон улсын одоо газрын эвслээс зохион байгуулж байгаа. За Монгол улсад бас олон улсын газрын эвслийн 5 байгууллага үндэсний газрын эвслээ одоо байгуулад хамтарч ажиллаж байна. За үүний нэг нь бол одоо манай Монголын бэлчээр ашиглагчдын нэгдсэн холбоо. Энэ байгууллагын гишүүн болсноор одоо бас 10 жил болжээ. За тэгээ өнөөдөр энэ олон улсын одоо хилцүүлгийг зохион байгуулж байгаа нь бол энэ 8 дугаар сард одоо дэлхийн хэмжээнд зохион байгуулагдах энэ COP 17-д бас чиглэсэн энэ одоо бэлчээр ашиглалтад малчтын өмнө тулгамдаад байгаа асуудлуудыг шийдвэрлэх ямар одоо гарц гаргалгаа байна. Аль улсад одоо ямар одоо шинэ арга санаачлагууд одоо гарч байна. Энэ л үндсэндээ чиглэнэ. Тэгэхээр ерөнхийдөө бол одоо энэ газрын засаглал буюу бэлчээр ашиглах засаглалыг яаж сайжруулах юм бэ? Засаглал гэдэг маань үндсэндээ бол одоо малчид яаж одоо хамтын зохион байгуулалттайгаар энэ уламжлалаараа ашиглаж ирсэн энэ бэлчээрээ одоо үржил шимийг нь доройтуулахгүйгээр цаашаагаа одоо авч явах юм бэ? Хамтраад ямар шийдвэрүүдийг гаргаж авах юм бэ? За энэ дээр нь төрийн байгууллагууд болон төрийн бус байгууллагууд хэрхэн дэмжлэг үзүүлэх вэ гэсэн энэ одоо арга замуудаа л одоо тодорхойлоход бол оршиж байгаа. Монгол улсын хувьд бол мэдээж одоо бусад улстай харьцуулах юм бол харьцангуй хурд тундас бага ордог. Ийм одоо хуурай хээрийн нөхцөлтэй ийм улс. Одоо манай Монгол улс чинь бусад улсуудыг бодвол бас өөрийн гэсэн онцлогтой. Тэгэхээр хамгийн чухал нь энэ одоо өөрийн гэсэн онцлог энэ арга технологиудаа л одоо сайжруулахаар төлхөө ажиллаж байна шүү дээ. Ялангуяа одоо манайх чинь бэлчээрээ ээлжиж сэлгэж дөрвөн улирлаар ээлжиж ашигладаг. Өвлж, хаварж, цуслан намарж. Тэгэд одоо ган гачиг юм уу зуд зорхон болсон нөхцөлд ордог отрын нөөц нутагтаа байдаг. Тэгэхээр одоо өнөөгийн бас нөхцөлд малын тоо толгой бас харьцангуй ихэлсэн. За ингээд бас малчтын одоо үзэл бодол бас тодорхой хэмжээний өөрчлөлтүүд орсны улмаас энэ технологиуд маань нэлээд бас бүдгэрээд байсан шүү дээ тийм. Тэгвэл нь бид нар одоо бас орчин үеийн арга технологиудыг ашиглаад энэ уламжилж ирсэн энэ одоо бэлчээрээ улирлаар ээж сэлгдэг отрын нутагтаа байх. За тэгээ нэмэгдээд усан хангамж, хижээлийн нөөцөө нэмэгдүүлэх. За энэ чиглэл рүү л одоо сайн технологиудыг оруулж ирэх нь хамгийн чухал асуудал болоод байна. To deliver these opening remarks on behalf of the International Land Coalition. Бэлчээр болон нүүдлийн мал аж ахуй эрхлэгчдийн олон улсын харамжааг яг Монгол улсад Улаанбаатар хотноо зохион байгуулж байгаа ямар гайхамшигтай юм бэ тийм ээ. Тэгэхээр Монгол улс өөрийнх нь түүх уламжлал бас энэ бэлчээр нүүдлийн аж ахуйтай гүн холбоотой билээ. Бэлчээрийг болон нүүдлийн мал аж ахуй эрхлэгчдийн хувь нэмрийг үнэлэх ёстой байсан юм аа. Хэтэрхий удаан хугацаанд нүүдлийн мал аж ахуй эрхлэгчдийг хөгжилд бэрхшээл учруулагч юм шигээр харж ирсэн байна. Энэ хүмүүсийг хөгжилд хувь нэмэр оруулдаг гэдгийг хүлээн зөвшөөрөхгүй явж ирсэн хэтэрхий олон жилиг өнгөрөөжээ. Одоо харин эдгээр ойлголт өөрчлөгдөж байна. Тийм учраас хамтдаа төр засгууд, иргэний нийгэм бид энэ өөрчлөлтийг удирдах ёстой юм шүү. Улс төрийн дээд түвшинд бид нар дэмжлэг олох боломж олдоод байна. Холбол яг энэ бэлчээр ба нүүдлийн мал аж ахуй эрхлэгчдийн олон улсын жилийг тэмдэглэж байгаа энэ жил бид COP 17 зохион байгуулснараа бид нэр маш тодорхой бодлогуудыг гаргаж ирэх ёстой юм а. Тэр бодлогууд дотор ямар хөрөнгө оруулалт хийх ёстой бидний тодорхойлох учиртай юм а. Тийм учраас өнөөдөр бид хилцүүлгийг хийж байна. За яг энэ зорилгоор л олон улсын газрын эвсэл ажилладаг юм а. Бэлчээр болон нүүдлийн мал аж ахуй эрхлэгчдийн ач холбогдлыг ойлгохгүй явж ирсэн байна. 500 гаруй сая нүүдлийн мал аж ахуй эрхлэгч дэлхийн гадаргын 50% хэн арчлаад байгаа юм бэ? Энэ нүүдлийн мал аж ахуй эрхлэгчид юм а. Энэ ард иргэд бол олон үеийн туршид амьдарч маш өндөр түвшний системийг одоо бий болгосон байна. Экологийн мэдлэг, газрын менежментийн практик хэвшлийг бий болгосон. Нийт нөөц хүчлийнхийн 40%-ийг бас өөртөө шингээж идэг энэ бэлчээр нутгийг арчлаад явж байгаа юм байна.
Үүнээс гадна хэдэн сая хүний хоол тэжээлийг хангаж явдаг. Бас орон нутгийн эдийн засгийг тэтгэж явж байдаг. Тэгэхээр хамгийн эмзэг газар нутагт энэ нүүдлийн аж ахуй эрхлэгчид ажиллаж явдаг. Тэгэхээр яг нүүдлийн мал аж ахуй эрхлэгчид газраа яаж ашигладаг вэ? Өөр газар ашиглалттай адилтгах боломжгүй байдаг. Нүүдлийн мал аж ахуй эрхлэгчид хизээч яг ийм хийл хязгаарын тогтоогоод нэг газар суурин эзэмшдэг юм биш юм аа. Тэд нар чинь дундаа хэрэгэлдэг. Тэгээд маш уян хатан байдлаар ээлжлэн хэрэгэлдэг ийм уламжлалтай юм аа. За нүүдлийн мал аж ахуй эрхлэгчид газартайгаа маш динамик харилцаатай байдаг учраас бодлогоор үүнийг хамгаалах хэрэгтэй. Тэгжээж эрсдлийг бууруулна, тэдний эрхийг хамгаална, бас сөрөн тесвэрлэх чадварыг нэмэгдүүлэх юм аа. Disciplinary authorities, ministries, and upon approval, villages are then eligible to receive. Because of unemployment rate. Залуучуудад бүдүүн орон нутгаас хот руу нүүж байгаа, ер нь ингээ гадагшаага нүүхийн үзэгдэл явагдаад байгаа гол шалтгааныг авч үзэх юм бол ерөөсөө хүссэн хэмжээнийхээ ажлыг орон нутагтаа эрхлэх боломжгүй байгаад байна. Тэгэхээр энэ нүүдлийн мал аж ахуй маань өөрөө яаж ашигтай болж энэ залуучуудыг авч үлдэх вэ гэдэг асуултанд бид хариулах хэрэгтэй болж байгаа. За манай Танзаны туршлагыг аваад үзэх юм бол бид энэ бэлчээрийн доктортой менежментийнхаа тогтолцоонд залуучуудыг татан оролцуулахад их анхаарал хандуулж байгаа. Тухайлбал залуучуудын бизнес сэтгэлгээг хөгжүүлсэн төслүүд хэрэгжүүлдэг. Үүний тулд залуучуудад яг бизнесээ эхлүүлэхэд анхны тэм хөрөнгө оруулалтыг хийгээд тэр мөнгөөрөө мал худалдаж аваад жин нэмсэн тэр малаа борлуулад ашиг болж байгаа. За тэр ашгаараа дахиж мал аваад дахиад таргалуулаад тэгээд ажилласаар хагаад анхныхаа хөрөнгө оруулалтыг төлчдөг. Тэгээгүүт нь бид тэр мөнгийг дараагийнхаа залуу малчинд хөрөнгө оруулаад явдаг. За ийм энтерпренeur малчдыг босгож ирэх хөтөлбөрийг явуулж байна. Ер нь бол залуучууд өөрсдөө бэлчээрийн менежментийн уламжлалт ухааныг орчин үеийн энэ бизнесийн арга техниктэй ингэж холбоод орон нутагт мал аж ахуй дээр тулгуурласан ашигтай бизнес явуулах нөхцөлийг бүрдүүлэхээр дэмжлэг нь зайлшгүй шаардлагатай ингэж харагддаг юм аа. Уламжлалт, засаглал, удирдлагын тогтолцоог яаж энэ төрийн аль биесны тогтолцоотой уялдаатай авч явах вэ гэдэг дээр бид нэр бас Танзанд бас сонирхолтой жишээ байгаа. Тухайлбал манай Танзан улсын овог отгийн ахлагч нар бол маш их өндөр үүрэгтэй байдаг. Тэр засгаас энэ хүмүүс орон нутагтаа нөлөө бүхий шийдвэр гаргагчид гэдэг хүлээн зөвшөөрдөг. Тиймээс төрийн бодлого бас уян хатан хандаад ерөө орон нутагт ямар нэгэн удирдах зөвлөл, хороо байгуулах юм бол энэ уламжлалт удирдлагыг заавал урьж оролцуулдаг багмаа. Тодорхой жишээ ярих юм бол ялангуяа энэ Африкийн нутагт дайн дайжин зөрчил мөргөлдөө их гардаг. Тэр тохиолдолд илрүүлэн зуушлах гад төр засаг олон жил хичээж мэрийгээ төдийлөн үр дүн төрөхгүйсэн тохиолдолд орон нутгийн уламжлалт удирдлага буюу ахлагчдыг ингээд оролцуулаад илрүүлэн зуушлахад хавьгүй бага хугацааг зарцуулаад тодорхой үр дүнд хүрчээсэн ийм жишээ байгаа. Тэгэхээр ийм байдлаар аль алийг нь хослуулан ашиглах шаардлагатай гэж үздэг юм аа. 3 өдрийн турш бид бэлчээр нүүдлийн мал аж ахуй малчтын амжиргаа болон дэлхийн доктортой ирээдүйн талаар нээлттэй үр дүнтэй хэлэлцүүлгүүдийг өрнүүллээ. Энэ яриа хэлэлцээ зөвхөн туршлага солилцсон арга хэмжээ байсангүй гэж миний хувьд өгнж байна. Харин олон улс, олон талд оролцогчид нэгэн зорилгын төлөө нэгдэж чаддгийн бодит жишээ боллоо. Монголын тал нутгаас эхлээд Африк, Аз, ойролт орнд болон Европын бэлчээрийн бүс нутгууд хүртэл бид бүгд ижил сорилтуудтай нүүр тулж, ижил үн цэнийг хамгаалж байгаагаа дахин баталлаа. Эдгээр өдрүүдэд нэг зүйл маш тодорхой сонсогдлоо. Тэр нь нүүдлийн мал аж ахуй бол ирээдүйн шийдлийн нэг хэсэг юм а гэсэн мессеж юм а. Малчид бол зөвхөн хүнс үйлдвэрлэгчид биш. Тэд бол биологийн олон янз байдлын хамгаалагчид, уур амьсгалын өөрчлөлтөнд дасан зохицох мэдлэгийг тээгчид, өргөн уудам бэлчээр нутгийн хариуцлагатай менежерүүд юм а. Бид нүүдлэх эрх, бэлчээрийн засаглал, орон нутгийн мэдлэг, эмэгтэйчүүд ба залуучуудын манлайлал, доктортой санхүүжилт, уур амьсгалын болон биологийн олон янз байдлын олон асуудлуудыг хэлцлээ. Эдгээр сэдвүүд бол тус тусдаа биш. Харин хоорондоо нэгт холбоотой бөгөөд доктортой бэлчээрийн ирээдүйн үндэс суурь болохыг хэлэлцлээ. Энэ хэлэлцүүлэг бидэнд зөвхөн шинэ ойлголт аваад зогсохгүй, шинэ түншлүүдийг бий болгож, хамтын ажиллагаагаа бэхжүүлж, цаашдын үйл ажиллагааны хүрээгээ тодорхойлсон уулзалт боллоо гэдэгт би итгэлтэй байна. Өнөөдөр бид энэхүү хэлэлцүүлгийг өндөрлөж байгаа ч
Бидний ажил энд хүрээд дуусахгүй, харин энэ бол дараагийн олон алхмуудын эхлэл юм а. Бидний хамтын зорилго бол бэлчээрийн газар нутгийг дэлхийн уур амьсгал, биологийн олон янз байдал, хүнсний тогтолцооны хилцүүлгийн төвд авчрах явдал юм. Мөн малчдын дуу хоолойг үндэсний болон олон улсын бодлого, хөрөнгө оруулалтын шийдвэрүүдэд илүү хүчтэйгээр тусгах явдал билээ. Ирэх COP17 болон бусад олон улсын үйл явцуудад бид өнөөдрийн хилцүүлгээс гарсан санаа, туршлага, амлалтуудаа хамтдаа авч явахыг хүсэн өрөөё. Эцэст нь энэхүү арга хэмжээг амжилттай зохион байгуулахад хамтран ажилласан Монгол Улсын хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам, Нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага, түншлэгч байгууллагууд, илтгэгчид, оролцогчид болон ялангуяа өөрсдийн туршлага мэдлэгээ зузаатхан мөн бидэнтэй хуваалцсан малчидтай шин сэтгэлийн талархал илэрхийлье. Энэхүү бодлогын хилцүүлгийг Монгол улсад зохион байгуулах санаачлагыг гарган бүх талын дэмжлэг тусалцаа үзүүлсэн олон улсын газрын эвсэл, түүний захирал Марси Вегодо болон багт нь чин сэтгэлийн талархлаа илэрхийлэхийг хүсэж байна.